But is it just the bed covers moving in a bizarre way? Or something Hey, заа юусхан манайхаа Лимбэр Миннесот эргэн тавтай морил өнөөдөр бөөнөр хамтдаа Нүкс Top 5 буюу топ 5 сүнсний бичлэгэн дээр reaction хийх болно. За, ингээд илүү дуугүй шууд бичлэг рүүгээ орцгоё. Бас жоохон айц хүцийг хамтдаа мэдэрцгээе. За, тэгээд үүнийг мэдрэхээс өмнө like болон subscribe дарахаа битгий мартаарай. Намайг заавал дэмжээрэй. За, ингээд шууд бичлэг рүүгээ орцгоё. Ooh, Нүкс Top 5. Oh my God. Яна. Айгаа. The top 10 ghosts бичлэг хийгээгүй. caught on camera? Thing in the road. Өө, топ 5 гэсэн чи топ 10 байсан юм шүү. За, зам дээр даралцсан ямар нэгэн зүйл. The Cipali Toll Road in West Java, Indonesia is known for two things: frequent traffic За, accidents Индонезид болсон and үйл явдал юм. reports of strange supernatural sightings along the roadway. This За, ерөнхийдөө бол яг хоо энэ юуны зам дээр бол сонин хачирхалтай зүйл бол болдог. bizarre dashcam footage almost captures both. За, машины камер төвчилсэн байна. За, бөөнөр харцгаая. Яа, хөө энэ яасан эвгүй. The video, which was recorded just after midnight, is bizarre enough even at normal speed. But slowed down, it becomes downright terrifying. Хүн юм Some шиг strange зүгээр. misshapen thing appears to be standing in the middle of the road. Оо. Locals believe this to be a ghost caught on camera. But what do you think? Хүн л байна л да тий. Хүн гэхээр тэг ямар сони юм бэ? Та нар энэ харж байна, энэ хараа, энэ ингээ нэг хоёр хөл. Тэгээ эннийх нь замын нөгөө цагаан тэмдэглэгээ ооц. Энэ ингээ хөлнийх нь одоо энэ юунаас те? Одоо юу гэх юм бэ? Салтааных нь ингээ тэр аваас амар юм blur таад гараад ирсэн бааз. Хүн гэхээр хэцүү юм те. Оо. Би саяны нөгөө нэг машиныг дохио өгөхгүй ямар эвгүй шууд яах гэж байна. Гүз төрүүлж байна гэсэн чи игнээс олж байна гэсэн чи. Omar Ghost. Parent Anna Diano was attending a high school football game at Sylmar High School in Los Angeles, California. She was recording her Лос daughter Анжелес, Калифорнид Mariella одоо doing a нөгөө cheerleading хөл хөндгийн routine болсон үйл явдал юм when she байна. caught this strange footage. За, охиныхоо юг тэмдэглэжсэн юм байна. Students at the school have started to refer to the footage as the Sylmar Ghost. What do you think? It don't look Photoshop. It looks real as real can be. CBS 2 News in Los Angeles asked Anna's daughter if the cell footage had been edited. So she doesn't even know how to work her phone, so no. Аа. За, ерөнхийдөө бол яг хаа ингээд охин нь одоо энэ бичлэгийг нь edit лцэн, зөвхөн Photoshop моп хийсэн байх уу гэж ярьсан байна л да. Гэтэ гол нь тэр хүүхэд бол ерөнхийдөө бол яаж edit лэхээ ч мэдэхгүй юм байна, тийм үү? So is this a bizarre phone glitch or a ghost caught on camera? You decide. Яг ч нэг хүн гүйж те. Тэгээд алгуулчих Ghost of те. Carmel, Maine. Hello, welcome to Ghost of Carmel, Maine. In a previous Carmel, Maine гэдэг одоо сувг юм уу те? Одоо морилхийн video за. about ghosts and shadow people, I've talked about Kent Burris and his channel, The Ghosts of Carmel, Maine. Ghosts Аа, of Carmel, Carmel. Maine. A man named Kent says that he began to experience strange occurrences after moving into his house in Carmel, Maine. За, ойлгомжтой. Ерхэд бол яг хуу энэ ах хүүгийн байшин дэлдэн янзын сонирхолтой зүйл их болоод тийм ээ юм хөдлөх барихаас болоо Found that те. his house had once been owned by an undertaker, and that the residence served as a funeral home from the years 1906 to 1919. Kent claims Яагаад гэвэл энэ байшин оршуулгын газар дээр баригдсан юм гэдэг шиг. Юу болоо? that his house is very supernaturally active and is haunted by multiple ghosts and strange beings. За, ерхэд бол яг хэд хэдэн бүр одоо сүнс байдаг байх. Зэн санааг илэрхийлж जैन. За, бүр яг ингээд нэг бүрслээ орчуулах гэхээр хүмүүс нөө зогсоогоод ингээд бас comment эн дээр уурлаад лээ. Тэгээд Okay, there he is in the window again. За, цонх. Оо, юу вэ? Went under the bed. За, шууд орлоо. Үсрээд орж ийн. За, маш жижигхэн гар Teddy бамруулж юм хаашаа. Teddy гэсэн сая би харсангүй. Орон доогоор нь орсон юм шүү дээ. Орон доогоор харалтаа. Эди бэрэ зөв орон доогоор харалтаа. Юу ч олсонгүй гэж угаас орон доогоор харсангүй шүү дээ. All right, I'm out of here. Now, if you're wondering why Kent's reaction is so casual in a situation that would absolutely horrify most of us, well, he says he's had hundreds of these bizarre encounters while living in his haunted home. Буулаа ямар юу юм бэ? Or do something. Oh my. Оо, юу вэ? No. Bastard яа. See all of Kent's ghost investigations and more of his terrifying paranormal footage, I highly recommend checking out his YouTube channel, Ghosts of Carmel, Maine. The Night Visitor. Carmel Maine. Twitter user Cheyenne Rachel posted that her dad claimed that when he slept at night, he felt like something was messing with his sheets, and that he sometimes got the eerie impression that someone was sitting on his bed. За, тэгээ яг зүгээр ингээд унтаж мунтаад ингэх үед нь хин нэг орных нь хажууд одоо сууж байгаа юм шиг байдаг гинэ. He set up a camera to record overnight, and this is what he caught. За, тэгээ ерхэд бол камер суйрлуулад шөнө унтахдаа камер суйрлуулад бичлэгээр шийдсэн байна. За, тэгээд одоо энэ залуугийн авсан дүрсийг бөөнөрөө харцгаая. Үу. Сэний нэг өмнөх бичлэгний юмс жоохон яатсан. За, okay. Shadow Bastard. Аа, би ер нь нөхөө сүдрийн хүнд бол амар дургу, сүдэр мүдэртэй юм хар бараа юмд бол амар дургу. Тийм харахаар ялж эйгүү бадаг. За, бөөнөр бичлэг рүү орцгой заавчлаарай. Someone sits up in the bed and then just kind of sinks down into the sheets. But is it just the bed covers moving in a bizarre way or something paranormal? And why does this look like a head that just seems to disappear? Exploring Йоо, яг нэг унтчих нэг ийм юм хүн болж байд юм шиг үстэй. Аа, the asylum. On the Urban Санийхтай нэг сонин тийм нэг юм хөгшөөний толгой шиг харагч тий. Exploration channel Exploring with Mikhail, they explore the old abandoned South Carolina mental asylum. They'll За, аа, өмнөд Каролайны одоо сэтгэлийн In 1820, this building was one of the first mental hospitals in the U.S. За, тэгээд ерөнхийдөө бол Америкийн нэгдсэн улсын одоо 1820 онд байгуулсан Америкийн нэгдсэн улсын хамгийн анхны одоо юм сэтгцийн эмнэлэг. It goes without saying that the old asylum has a long, dark history. Яа, за, тэгээд сэтгцийн эмнэлэгт бол маш гүн гүнзгий хар бараа түүх бий гэж. За, мэдээж байх л байх. Cal and her friends are walking along the third floor of the creepy hospital when she hears an odd noise coming from one of the old patient За, Макейл болон одоо түүний найзууд 3 дугаар давхар руу сонин хашиг чимээ сонсоод явсан байна. Oh my God. Яа, зэрэг ийм байдлаар харах сонирхолтой. This is the main floor. Аа, та нар ийм барилга руу орох уу? Яг танаас ганцаар гэж оруулах гэвэл. You are obviously perfection. Yes, babe. Oh, яа, цогнороо. Ooh. Oh. Now, you might wonder why the video abruptly cuts out right after the strange incident with the blinds. And so did I. So I asked Mikhail if there was more footage, and she explained that bizarrely, the camera on her phone just froze right after the incident. Now, at Oh, first that yeah, might really. seem a bit suspicious, but Mikhail was nice enough to even send me a screen cap of the raw video from her phone to prove the strange lockup. This is the main floor. Oh, look at that. You are obviously perfection. За, уучлаарай, яг зогсоох хэрэгтэй. Тэгээд сайн Макел ерхэд бол яг юу яасан байна л да. Энэ бичлэг одоо үнэн гэдгийг батлахын тулд давхар утсаараа энэ одоо энэ утсан дээрээ шууд харуулж байгаа юм байна. Утсаараа бичсэн гэж харуулж байгаа юм шиг үү те. Oh my God, юу вэ? So is this a ghost caught on camera? Or is it just the wind doing some very bizarre things with the blinds? Энийг бол салхи бол ингэх ямар ч боломж байхгүй, тийм үү? And a glitchy phone. The Sad Observer. This next clip was a private video За, нүдэндээ гунигтай ажиглагч. Өө. За. Uploaded to YouTube 6 years ago. A man За, named 6 жилийн өмнө Oscar and оруулсан his байна. family were out having a fun day at a nearby creek. When За, they гэр checked their бүлээр footage ерөөдөө аз back, жаргалтай байх үеийнхаа одоо бичлэгийг хийсэн юм байна л да. За. За. Гэхдээ тэд нар энэ бичлэг дээрээс өөрсдийгөө зөвхөн ганцаархнаа байгаа биш гэдгийг ойлгосон. Йоо, за. Эй, за. За, тэнд хоёр жоохон хүүхэд тоглож байна гэр бүлийнхэнтэйгээ их л аз жаргалтай байна. Yeah. За, хаана юу байгаа юм те? Үу, яара, би харсан. Аа, та нар бараг хараагүй дээ. Би яг харсан шүү. Би одоо яг хараа сууж шүү. Pale image of a little girl in white can be seen sadly watching them from Энэ ихтэй яа, энэ хараа, би минь хараа, бүр амар юм зэвхий цагаан. Ох, the creek's edge. Яг сүнс юм шүү. Oscar claims that there was no little girl there when they filmed the original video. Ёо л аа, энэ охин гэж хараад байгаа юм энийг. Би эрэгтэй хүүхдээ хараад юм. At least, not that they could see. Аа, тийм үү, эмэгтэй хүүхдээ шүү дээ. A walk in the woods. Оо. За, дундуур алхах. This next video was sent in to me by a viewer. He says that the video was recorded by his brother Carlos, who would often film himself on hiking treks through the forest of El Mascal, a rural area of Barcelona, Spain. Студийг босгож байна. This video was Oh my recorded in God. 2016. Carlos has Испани not gone on a nighttime hike ever since. За, ерөнхийдөө бол нэг шөнийн цагаар нөгөө алхалт хийж авч ирсэн байна Карлос гэдэг хүн маань. За. За, ууланд шөнө алхаж явдаг бас л. Энэ бол бас амар хобби байна. Ууланд штэ. Ямар хотын төөр алхаж байгаа шүү дээ. Яасан бэ? Юу юм бэ? Юу бэ? Яасан бэ? Юу болсон бэ, те? Та нар харсан сая? Аа, ямар ч байсан. Юу вэ? Аа, за, тэнд хүн юм уу, те? Үл л штэ зүгээр. Э, гэрэлсэн ч сая гэрлийн ойжтой нүүрэн дээр хүн юм шүү зүгээр. Бас хүн байсан ч бас эвгүүлдэ, те. Харахгүй шүү ууланд. За. Яа, бас жоохон сэрүүл явсан. Зүг. Аа, гайгүй штэ, гайгүй штэ. Яасан бэ? Яа, тэрийгэ суучих вэ? Уцгаа мэдээд юм уу? Бас дагаад те. Яг бас дагаад шүү. Юу вэ? Юу руу орчих? Өө, за. Яа. Юмсаа юу дурсан бэ? За, ийшээ ороод гэрлээ унтраачих шиг боллоо. Уусаал араас нь дагаж юм шиг тэнд ийшээ орж гэрлээ унтраах ямар ч хэрэг байхгүй л дээ. Уусаа энэ. So, what do you think? Is this a paranormal encounter or a ghost caught on camera? Or is it all just an elaborate hoax? You decide. Шита. Шита. All Шита. Аа, зүгээр л хүн л шүү дээ. Йоо. Йоо. Би яаж мэдээд байгаа гэхээр мэдээч энэ бол маш энгийн ойлгомжтой зүйл байхгүй юу? Хүн байгаа байхгүй юу? Нүүрлүүр ингээд минчидлэг гэрэлтэй камерын гэрэл минчидлээ туссан. Тэгээд цаана сүдэр нь ойцсон, зүгээр л нэг дээр л тоглосон байлгүй дээ. Just an elaborate hoax. You decide. Runner. A man and his wife moved to a new house in the wilderness in Bradford, Pennsylvania. He decides to record a video to send back to his family in California to show them their new place. За, ааха, за, Калифорни нүүж ирсэн юу юм шиг те. За, сайн сонссонгүй. За, тэгээд нүүж ирсэн шинэ газраа камертаа бичиж авч харуулж байгаа юм байна. No more holding her purse. За, шинэхэн юунд ирсэн. Газар нүгэд ирсэн. Орчноо гоё. A lion. Сонирхол алхаж байх шиг байна. The dark part of the Dark. Аа, да, тэнд нэг юм dark, нэг юм харанхуй биш аа, юм хар нэг юм юу байна гинэ? Yeah, way at the very top. Хар нэг дүрс байна хин хаана? You're tripping. Хаана? Point it out with the camera. Oh, never mind. Okay, then stop trying to freak people out and follow me. Come on up. За, яг хүмүүс л явж байгаа хот намайг дагаад явал гэж явах шиг нэг хаана гэ хоорондоос их гайхаж ярилцж байна. Хаана? Got it? За. There's the bonfire pit. Энэ үл үү те? Whoa. That was weird. I just saw something. Ямар сони юм бэлээ тээ? Liar. А, хин нэг юм би гүг шиг тийм чимээ харлаа хин. Би бурхнаар It хандаалаа. was like a shadow. Би үнэхээр мэдэхгүй, яг тийм нэг юм сүүдэр шиг юм байсан. Strange mist that almost looks like running legs comes out of nowhere and disappears behind a bush. Оо, тийм биш Is үү? this something paranormal or just some bizarre natural phenomenon? Deja vu. Тэгж байгаа юу юм бэ те? Яг энийг яг Two guys on a motorcycle are riding along a lonely back road тoward toward the city of Ooty, India, when they spot something a bit Энэ дэлхийн Ути гэдэг зам дээр яажсан юм газархна strange явж исэн юм along шүү. the За. road. За. За, сэлсэнгүүлээ мотоцикл дээр явж байгаа юм. The riders are speaking the language Tamil, but you don't really need to understand their words to hear just how freaked out they are. As they continue down the Аа, саяны нөө замын гол зогсож исэн хүнийг хараад, хүүхнийг хараад, тэгээ бөөнөр ойрлоо яриад байгаа юм те. Йоо, би сайн нөө жолоочтойх нь ярьж байгаа байдлаас нь жоохон road, they calm down a bit, but then this. За, тэгээ ерөнхийдөө тайвширсан. Гэхдээ And there the video just sort of cuts out. Now, some viewers think that the rider's terrified reactions make the video seem very real. But what do you think? Оо, ямар эвгүй юм бэ? Яг эхлээд бол мэдээж харсан юм тийм үү. Тэгээд арай л жоохон тайвшраад явж ирсэн чинь дахиад яг саяны эмэгтэй дахиад гарсан те. Эмэгтэй л гэлэн өстэй те. Гэтэ мэдэхгүй шүү. How would you react to Ямар амар өндөр repeatedly юм бэ? seeing this on the road? Ямар өндөр юм бэ? Горцоос өндөр юм шүү дээ. Oh my God. Popular French YouTuber Goose За, хүлийн DX чимээ. does a very creepy paranormal and ghost hunting series called Chasseur de Fantôme, which in English simply translates to Ghost Hunter. In the За. А за, яг энэ YouTube хэрэглэгчийн нэр нь англи хэлээр орчуулахаар сүнсний ангууч гэсэн энгийн орчуулга гарч series, he ирсэн байна. travels around to remote locations in France to investigate За, тэгээ Францын ерөнхийдөө бол яг энэ тэнд ингээд илүүтэй айгүй олон тийм сонирхолтой ингээд газруудаар айгүй аялдаг. Reports of haunted locations Тэгээ мөрдлөгөө and явуулдаг л та. paranormal activity. А, тэгээ ерөнхийдөө paranormal activity илэрж байгаа нөгөө сүнс одоо шүглэсэн гих газрууд руу айгүйх очиж мөрдлөг явуулдаг байна. In this episode, Goose DX spends the night in a haunted house where the owners describe multiple disturbing occurrences. Water puddles in the floor, even though there is no rain or leaks. Things go missing around the house, only to show up later in odd locations. But the late night sounds are the most disturbing of all. Doors can be heard opening and closing. За, ерөнхийдөө л яг бороо мороо ороог байхад хүртэл ингээл нэг юм ус мус ингээд тусалж байгаа юм шиг чимээ юм айгүйх гардаг. Ингэж одоо нэг юунууд нь ярьсан юм байна. Одоо энэ байшингийн эзэд нь ярьжсэн байна. Тэгээ ерөнхийдөө л энэ байшин ингээд айгүйх юм сонирхчин чимээ айгүйх гардаг. Гэтэ хамгийн ихээр одоо хүчтэй яг тэгж хүмүүст мэдрэгдэж сонсогддог үе нь яг шөнө дунд гинэ. За. Closing on their own. Strange voices call out in the night, and loud footsteps can be heard pacing the halls and clambering up the attic steps. Оо, за, одоо яг энэ шатаар бол маш тийм чанга хүний хөлийн чимээ сонсогддог гэж шүү. За. Аа, сонсоо. Хөлийн чимээ. Оо. Тийм байна те. C'est chaud là quand même. Оо. Нэг жоо уучлаарай. Жоо эйгүү холгоссон. T'as l'impression que quelqu'un marche dans les escaliers, quoi. За. Мэдээ шатнаар хин нэг явж जैन те. Угаасаа сонсогдож байна л доо. Оо. Яа, энэ шат ямар амар эвгүй. Ямар амар эвгүй хуучны хийцтэй шкаф иймэрхүү юмас жоо эвгүй жирэхэд те. Энэ авгаах үе те. Айгүй. C'est pas possible. On a l'impression qu'il y a quelqu'un qui marche dans l'escalier ou à l'étage, je sais pas, dans une pièce. Je vais aller voir ce qui se passe. За, яг юу болоод байгааг очиж харцгаая. За. Нэгцгээ өнөрөөс бас харцгаая. Ямар ямар юу юм бэ гэхдээ. Oh putain. Болон болго. За, тэгээ яг нэг хөлийн чимээ сонсоход шууд ангаал. За. Сонсох. За, явж гин. Яг явж гин. Надад шууд ангаал. Тэр. Дэшээ. Аа тэ. Яс камер гараад харуултаа. Юм байна уу? О, байхгүй байна. Хөөе, ямар сони те? Гэ сони жоохоо зүгээр дэш өрөө мөрлөг орсон юм уу? Угаасаа ингэж амар удаа. Яг хүн алхахад нь шууд онгойлгох гэснээс аахгүй. Бай. Хүмүүс алгаа. Ямар жоо хөдлөөд. За, би чиний явж байгааг сонсч шүү. Би чиний тэнд байгааг мэдэж шүү гэж. After hearing loud footsteps on the attic stairs, Gusti X opens the door to find nothing. He checks, but no one is in the house. When he climbs the stairs, he finds that the attic light is on, even though that he's certain that he turned all the lights off before bed. За. Gusti X has no idea what caused the loud footsteps on the stairs. So, if you speak a little French, you can check out the rest of the ghost hunting series over on the YouTube channel, Gusti X. Оо. Goose TX гэж юм те. Goose гэдэг чи одоо галуу л да те. Галуу TX. Аа, тийш дээ. Энийг ч нэрсээ орчуулгаар чаа. Аа, за. Үү, за. Йоо. За, тэгээд манайхаа өнөөдрийн бичлэгтээ надтай хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Намайг дэмжиж subscribe болон like дарахаа битгий мартаарай. За, тэгээд дараа дараагийн бичлэгэд өшөө илүү сонирхолтой болно. Би дараа. Bye bye.